Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 10 дугаар сарын 30-ны өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газар Бүгд найрамдах Казахстан Улсын засгийн газрын хоорондын тэтгэврийн асуудлаар хамтран ажиллах тухай хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын их хурлын шуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 78 дугаар хуульд заасныг үндэслэн аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хороо 2025 оны 11 дугаар сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хэлэлцээрийг хэрэгжүүлснээр хоёр улсын иргэд Монгол улс болон Бүгд найрамдах Казахстан улсад ажилласан, шимтгэл төлсөн хугацаагаа нэгтгэн тооцоолж өндөр насны тэтгэвэр тогтоолгох, мөн Монгол улсын иргэд Бүгд найрамдах Казахстан улсаас хуримтлалын тэтгэврийг тогтоолгон авах боломж бүрдэж, нийгмийн хамгааллын баталгаа нь сайжрах талаар дурдсан байна. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Батсүмбэрэл Монгол улсын иргэд ажиллаж амьдарч байгаа бусад улсдаа энэ төрлийн хэлэлцээр байгуулах эсэх, хэлэлцээрийг байгуулснаар Бүгд найрамдах Казахстан улсад ажиллаж амьдарч байгаа манай улсын иргэдэд ямар давуу тал үүсэх, Монгол улс ажиллах хүчний хомсдолд орж байгаа асуудлын талаар асуулт асууж хэлэлцээрийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд цаашид иргэдийн эрх ашигыг хамгаалсан Монгол улсын гадаад бодлогод нийцсэн гэрээ хэлэлцээрийг байгуулж ажиллах талаар үг хэлсэн болно. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүд ээ. Монгол Улсын засгийн газар Бүгд найрамдах Казахстан улсын засгийн газрын хоорондын тэтгэврийн асуудлаар хамтран ажиллах тухай хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн талаарх аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэндээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.